За, сайн байцгаана, үзэгчдээ. Миний гарт юу хардаа? Надаа юм улаан тогтуу ирсэн байна. Юу гэдгийг хамтдаа анзаарлаа харцгаая. Юм пингвиний зурагтай карт гараад ирлээ. Christmas гэж. За, энийг авчи. Миний нэр байна. За, эхлээд цаасыг хамтдаа уншаад үзье. За, 100 сарын мэнд, шинэ жилийн мэнд гэсэн байна. За, бас бэлэг ирсэн юм шиг байна. Юу юм бол та хамтдаа харцгаая. Энэ карт байна. Энэ мөнгө юм шиг байна. Хэдэн төгрөг бол? 400 500 мянган. Тийм байна. Карттай мөнгө байна. Хэдэн төгрөг юм бол доо? 400 мянган төгрөг. За, юу гэж энийг бас үзэж байгаа хүмүүсийг би бодоод 400 мянган төгрөг авсан юм чинь 200 мянган төгрөгийн дагагчныхаа нэгт нь өгчье гэж бодлоо. Та нарт хэр санагдчихэ? Instagram дээр Meki N гэсэн хаягийг дагаад ямар ч хамаагүй comment үлдээч. Хэдэн comment ч үлдээсэн болно. Комментээр нь энэ App Source хэмээх application ыг ашиглаад comment ыг шалгаруулчих. App Source хэмээх энэ application найдвартай гэж байна. 3 өдрийн дараа шинэ жилийнхаа бэлгээ өгж байгаа бичлэгийг та бүхэндээ хамтдаа харуулцгаая.